2-оос 2024 онд гадаад худалдаа экспортын хэмжээгээ 14 тэрбум Америк долларт хүргэх зорилт тавьсан. Харин бомбтуудын үйл ажиллагааг тийлж бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлуудаа эрчимжүүлснээр гадаад худалдаагаа 15 тэрбум Америк долларт хүргэлээ. Нэгүгээр хэлэх юм бол Монгол улсын хөгжлийг хязгаарлаж байгаа 6 гол хүчин зүйлийн нэг бомбтын боомыг тайлах шинжилэл боддоор хэрэгжиж эхэлсэнийг ерөнхий сайд бомбтын сэргэлт үндэсний форумыг нээж хэлсэн үгэндээ тодтоглоо. Монгол улсад 39 бомбт эргэцүүлэн хүрээнд байгаагаас 24 бомбт үйл ажиллагаа явуулж байна. Өнөөдрийн байдлаар 8 бомбт төр бүтээн байгуулалтын ажлууд хийж байна. 3 бомбын цогцлбор бүрэн дуусч ашиглалтанд ороод байна. Энэ мэт Ази Европыг холбосон баруун болон зүүн коридор экспорт импортын гарцууд бүс бүрт чадахчиж байна. Хавирга бомбын хувьд автоавц зам явчлалтай хвчлэлээр холбогдохоор бүтээн байгуулалтын ажил эхлээд 2 дахь жилдээ орж байна. Нийтдээ энэ хавирга бомбт руу 26 амт хатуулт авцсамаар холбогдноо. За Боршоо бомбт нь одоо энэ 24 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтаар орж иж бүрэн цогцлбор эрентгэн за мөн одоо орон сууц зэрэгээр одоо бүрэн ашиглалтанд орсон ийм одоо бомб байгаа. Шинжилгээний бодлогын хүрээнд 2025-аас 2028 он хүртэл дэд бүтцийн бүтээн байгуулалтуудыг үргэлжлүүлэхээс гадна төр хувийн хвшил хамтарсан бомбын үйл ажиллагаа хариуцах шин бүтц байгуулахаар төлөвлөжээ. Тэгэхээр одоо менежмент удирдлагын шин одоо хэлбэрийг оруулж ирэхдээ бүх одоо ажиллаж байгаа бомбтууд дээр оруулж ирэх юм бол бас өрөөсгөл болно. Тийм учраас энэ одоо бомб тус бүрээр ангилж тухайн бомбын одоо онцлог тохирсон удирдлагын менежментийн хэлбэрүүдийг одоо аж ахуйн нэгж компани корпорацыг байгуулах замаар явуулах зүйтэй гэж бид үзэж байгаа. 2 хоногийн өмнө болсон замын үеийн одоо бомбын нээлтэн дээр бүгд 8 дахь хятад тусаас Монгол улсад суугаа элчин сайд бол албан ёсоор одоо бүгд 8 дахь хятад тусын төрийн зөвлөл замын үеийн эдийн засгийн одоо хамтын ажиллагааны бүсийг хөгжүүлэх чиглэлээр одоо төрийн зөвлөл шийдвэрээ гаргасан гэдэг ийм мэдээлэл өгсөн. Бомбын сэргэлтийн үрэнд хийж байгаа ажлуудыг зөвхөн төсвийн өрөнгө оруулалтаар хийх боломжгүй. За тиймээс төр хувийн хвшил хамтрах шаардлагатай болж байна. Гэхдээ засаглалын хувьд тогтвортой байх нь чухлыг хувийн хвшлийнхэн тодтоглоо. Бодлого тогтвортой байгаасаа тэгээд хүнээс хамаардаг үгүй байгаасаа хоорондоо төрийн байгууллагууд уялдаатай байгаасаа тэгээд шийдвэр бодлого гаргахтаа оролцогч талуудынхаа дуу хоолойг сонсдог байгаасаа тэгээд хариуцлага хүлээлгдэг байгаасаа. Бомбын сэргэлтийн үндсэн зорилго нь бомбор дамжин хийгдэх худалдааг дэмжих, хөнгөвчлөх, ажил бизнес эрхэлж буй иргэд аж ахуйн нэгжүүд аль болох ахиу ашиг орлого олох улмаар бомбт нь үндэсний үйлдвэрлэлийг дэмжсэн бүтэц чадвартай болж эдийн засгийн өсөлтийг эрс нэмэгдүүлэхэд чиглэх ёстойг судлаачид мөн энэ үеэр сануулж байсан юм а. Өнөөдрөөс баруун аймагуудаас эхлэн цагаагаар аюулт үзэгдэл болохыг онцгой